За сайн мэсэн манайх юу бацаан за тэгэхээр би та бүхэнд Ви Райзен гэдэг энэ тоглоом ягаад миний хувьд хамгийн надад тохиромжтой миний хувьд төгс тоглоомуудын нэг үе гэдэг би тайлбарлая. За тэгэхээр миний хувьд бол одоо яг амьдралдаа ахиц дэвшил гаргаж байгаа мэтрэмж төрхөд би маш дуртай байдаг. Хийж бүзүүл маань одоо урт хугацаанд ямар нэгэн байдлаар импакт та чухал ахыг би үзтдэг. Тэгээд бүх хийж байгаа зүйл маань одоо имх зэгцтэй дарааллын дагуу одоо мэрэгжлийн түвшинд байж тэ. Тэгээд ямар нэгэн байдлаар би хийж байгаа зүйлээ цаг алдахгүй байхыг айгүй таашаад юм аа. Тэгээд магадгүй энэ одоо миний программист болсон шалтгаануудын нэгч байж магадгүй эсвэл магадгүй би программист болсноороо би өөрөө бас яг ийм төрлийн хүн болсон байх магадaltaа. За тэгээд ямар нэгэн ажил дээр хийх ёстой даалгавар ирэхэд одоо юу хийх ёстойгоо эхлээд одоо толгойдоо боддог гэх юм уу те. Хэрэгтэй бол диаграмм зураад ажлын урсгалыг одоо бий болгоод тэгээд эхлээд юу хийх ёстойгоо төлөвлөө дараа нь одоо бүгдийг нь хянжаагаад хийж эхэлдэгээ. За тэгэл одоо серверийг зөв тохируулах шаардлагатай. Мэдээллийн сангийн архитектурын эхлээд сайтар бодож иж гаргана. Тэгэл дараа нь програмчлалын логик болон алгоритмуудаа хэрэгжүүлнэ. Тэгэл бүх одоо энэ арын үйл ажиллагаа маань ингээд сэтгэл төрсөн байдлаа одоо хийгдсэний дараа дизайны хэсэг рүү шилждэг гэдэг ч юм уу те. Ингээд гол нь яг юм дараалалтаа цаг алдахгүй ингээд маш ойлгомжтой ажиллуулдаг шат дараалын дагуу хийж хагаад үр дүн прогресс гарах нь одоо маш чухал юм шиг санагддаг. Тэгээд V-Rising гэдэг энэ тоглоом нь болохоор надад яг нэг тиймэрхүү мэдрэмж өгөд байгаа юм л да. Аа тоглоом эхлэхэд одоо YouTube-оос эхлээл эцэст нь одоо бүхнийг тоглоомд байх бүх зүйлийг эзэмшдэг болдог. За тэгэл хамгийн анх тоглоом эхэлж хагаад одоо үндсэн ур чадрууд болон одоо ич хэдүүдээ хэрхэн ашиглахыг зааж өгөөл. Тэгээд зарим одоо босоо тоглоомуудыг бодох юм бол шууд л ингээл хэдхэн юм зааж өгөн гото юу юугүй те бүхний дунд нь чаван шууд чулуудчдаггүй. Яг ингээд ахиц дэвшил гаргахад одоо жоохон жоохон ингээд урагшлахад зориулсан нилээ нарийн одоо тийм зориудаар хэмэ бодож гаргасан одоо алхмуудыг чамд өгдөг. За тэгээд тухайн алхмуудыг нь ингээд яг шат чатаар нь дагаж явж хагаад ер нь бол тоглоомын төгсгөл хүртэл эхнээс нь ахвалоо чиний гарыг одоо нэгэн санда хөтлж авдгаараа надад айгүй тийм амар гоё санагдсан. Тэгээд тоглоомын үндсэн механик нь одоо хит хит хэсэгтэй. Магадгүй энэ тоглоомын одоо хамгийн том хэсэг нь буюу одоо эхний base design хэсэг гэдэг. За тэгэл одоо таны бүх олсон цуглуулсан одоо loot буюу одоо олзоо хадгалаад те одоо өөртөө эрэхтэй зэвсэг хуйг дуулга гоёл чимгэл элдэн янзын уус мэл одоо гих зүйлс одоо бүгдэрийн энэ base дотор бол боловсруулдаг. Тэгээд цаашлаад ингээд хит хитэн боолууд та одоо ингээд үйлчлэгч нартаа гэх юм уу бас болж хувирдаг аа base чинь. За дараагийн нэг том механик нь бол одоо loot progression болон хуцас онор equipment-ийн progression байдаг. За тэгээд энэ нь бол өөр base design-тайгаа бүр сошгүй холбоотой. Одоо хэрэгжилж байгаа бүхэл тоноглолыг та өөрөө өөрийнхөө гараар base дээр хийдэг. За тэгээд илүү сайн тоноглолтой, илүү одоо мундаг хүч чадалтай болсноор дахиад одоо илүү их loot буюу олзыг одоо авчрал тэрүүгээр одоо улам олон хүчтэй мангасуудтай тулдаал тэдрээс одоо илүү мундаг сайн тоноглол хийх материалуудыг бас унгаж авдаг. Одоо нэг ийм циклтэй progression-тай гэх юм уу. За тэгээд дараагийн хамгийн том механик бол тулаан юм аа. За тэгээд энэ тоглоомны тулаан бол зүгээр л амар гоё тасарсан одоо механик та гэж хэлж болно. Бүх энэ тоглоомд тантай тааралдах дайсан дүүрэн гэсэн өрмөц одоо хэд хэдэн хөдөлгөөний сетүүдтэй байдаг. Одоо move set гэж ярддаг. Тэгээд энэ move set-ууд нь бүгдээрээ яг маш тийм ойлгомжтой хөдөлгөөний айгүй гоё тийм fluid animationтэй байдаг. Өөрөөр хэлбэл юу гэсэн үг вэ? Та яг сайн анзаарч анхаарч чадах юм бол үндсэндээ энэ тоглоомн дэр одоо нэгч дайсанд цохиулгүйгээр нэгч даймаж авахгүйгээр дуус боломжтой. Гэхдээ энэ айгүй хэцүү тоглоом юм чинь их баг боломжгүй л дээ. Гэхдээ яг хөө technically тех боломжтой гэж хэлэхэд бол буруудахгүй байх. За тэгээд та тоглоомын аль хэсэгт явж байгаагаас шалтгаалаад одоо маш тийм сайн баланс сайтай ийм дайснуудыг тулгалдах мангасуудыг чинь ингээд өөрөөр төрлийн биомод буюу одоо өөрөөр орчингуудад ингээд тарааж тавьсан байдаг. За тэгээд цаашлаад энэ тоглоом дээр та одоо вампирээр тоглолдог, одоо цус орогчор тоглолдог. Тэгээд энэ яг цус орогчд тааруулсан айгүй хөөрхөн механикуудыг бол энэ тоглоом бас бодож боловсруулсан байт юм л. Жишээлбэл тоглоомд өдөш хүний мөчлөгтэй байдаг. Тэгэл мэдээж л одоо та вампир юм чинь нарны гэрэлд одоо шатаж эхлэн шттэ. Гэхдээ одоо яг нарны гэрэл бол энэ тоглоомыг тоглоход танд бас ч тийм их төвөг болдоггүй. Яагаад гэвэл энэ тоглоом динамик сүдэр байдаг. За тоглоомд ингээл мод барилга том чулуу уул хат гэл те эдгэрийн сүдэр нь таныг одоо нарнаас одоо нууж халахдаг бөгөөд яг ингээд
цагийн аясаар сүүдэр нь ингээд нарныхаа байрлалыг нь дагаад ингээд өөрчлөгдөөд хөдөлж байгаа нь бол танд бүр мэдэгддэг. Тэгээд та нэг газраас нөгөө газар руу явж явах замдаа бол ингээд замдаа таарлцсан сүүдрүүдийн доогоор ороод нарнаас өөрийгөө хамгаалж авсаар одоо яг зовлонгүй нэг газраас нөгөө газар руу хөрөх боломжтой. Зүгээр юун дээр асуудал үүсдгийг юм бол яг элдэнзэн боосуудтай юм уу эсвэл одоо дайсан готтойгоо тийм онгорхоо одоо халахлах газаргүй тийм нөхцөлд тулалдах юм бол жоохон төвөг асуудал болж эхэлдэг, жоохон хэцүү болж эхэлдэг тоглоом. Гэхдээ яг энэ нь бол бас танд ингээд те зөвхөн ингээд дайм байлдаа хийгээ яваад байхгүй одоо ингээд танд сонголт өгж байгаа байхгүй юу. За ингээд нар гарсан өдрөр нь одоо те өдрийн цагаар та энтэнд ингээд элдэнзи хэрэгтэй материал фармлаад одоо хуц сонроо сайжруулаад бэйсэ одоо улам нэмж бариад өргөжүүлж байжгаад за тий шүн болон гут нь одоо яг гараад ангаа идэг те босс уудтай байлддаг яг хэрэгтэй зөвхөн босс сондөг лүүтнүүдэд ч юм уу жийл фармлах ийм одоо сонголтыг бол танд өгдөг. За тэгээд дээрэс нь бас энэ тоглоомонд тийм цуст сар буюу одоо Blood Moon гэдэг нэртэй юм хаяа хорхон тохиолддог ивентэд болдог. За энэ нь болохоор таны одоо яг вампирич хүч чадлыг болон нэмэгдүүлж болон хүчтэй болгодог. А тэгээд энийг ярьж байгаа юм чинь бас нөө юуны талаар цусныхын талаар ярих шаардлагатай болох бах. За тэгэл мэдээж хэрэг та вампир л юм чи одоо танд амьд үлдэхийн тулд танд цус хэрэгтэй. Тэгээд тоглоомонд маш олон төрлийн газраас та элдэн янзын цусны хөөсрүүд олдог. За жишээлбэл одоо хамгийн доод төвшний те одоо нэг харахнаас эхлээл одоо цаашлаад бүр ингээд амар хүчрхэг мундаг паладин ч юм уу эсвэл мадгүй одоо өөртөө чад адилхан те элдэн янзын вампируудын цусыг сордог ч юм уу одоо ингээл тийм ослтой аюултай дээрэмчин хулгайч тонуулч ингээл иймэрхүү хүмүүсийн цусыг сордог юм уу ингээл танд хаан л явна одоо амьд амьтан тааралтан тааралц амьд амьтныхаа цусыг сорох боломжтой байдаг. Сонирхолтой нь юу гэвэл маш олон төрлийн өөр өөр тийм цусны төрлүүд байдаг. За тэгээ бүх цусны энэ өөр өөр төрлүүд нь болохоор бүгдээрээ бас танд өөр өөр ашиг тусуудыг өгдөг. Зарим нь одоо таныг илүү хурдан гүйдэг болгодог ч юм уу, зарим таны одоо цохилтын хүчийг нэмдэг ч юм уу, эсвэл зарим нь таны одоо ич хэдий ч хүчийг нэмдэг ч юм уу, эсвэл скилүүдээ арай илүү хурдан ашиглаж болдог болгодог ч юм уу, тэ. Тэгээд дээрэс нь бас нэг онцлог нь ямар ч цусны төрөл нь цусны чанартай байдаг бас. За ингээд амар ядаргаатай биш санагдчих байгаа юм шиг. Тэгээ яг тоглоод үсэх юм бол тийм төвхтөө бишээ. За цусны чанар нь бол яг 1% эсвэл 100% хүртэл хоорондоо хэлбэлцдэг. За тэгээ чанар нь мэдээж хэрэг тоон их байх тусам сайн. Тэгээд өндөр чанартай цустай амтан олдох нь бас айгүй хоор байдаг байхгүй юу? За тэгэхээр тоглоом бас таныг ингээд ийм маш өндөр чанартай цустай хүн олдох юм бол шууд бас энэ хүнийг алччлахгүй энэ хүнийг хадгалах хэрэгтэй гэдэг бас зааж өгдөг. За тэгээд энэ тоглоомын ертөнц болон биомод нь бас маш сонирхолтой. Одоо эхлээд одоо яг та энэ тоглоомын ертөнцийн яг газрынхан захад эхэлж байгаа байхгүй юу? Тэгэл битүү гэмт хэрэг үлддэг хүмүүст нь та хулгайч дээрэмчидтэй эсвэл одоо андедүүдтэй өхөксөд одоо энэ тийм ингээл эргэлдээтэл тийм жоохон юм болгоноос хол газар төрдөг байхгүй юу? За тэгэл цаашлал тоглоом өргөжлөх тусам та ингээд тийм дундад зууны үеийн одоо тийм фермерүүдийн одоо биомд орж ирнэ. За ингээл хөөрхөн амт те ингээл вампируудаас нуугдал хорогдоол нэг өөрсдөө хамгаалч гал үзэж байгаа юм NPC хүмүүс одоо танд тааралтан тосгонуудаараа дүүрэн ингээл нөгөө тэр чи юу гэдэг лээ сармис тарчихсан байдаг одоо нөгөө юунд ч нь бол юмрхөө үлгэрийн ертөнц чинь бол вампируд одоо сармисны одоо үнэр авч чаддгүй хүмүүс зүр хажуу тал нь байж болдоггүй юм уу тийм шүү дээ нөгөө гарлак найжуд байж чаддгүй те. Тэгэд энэ нь болохоор бас тань нэг та вампир шүү гэдгийг бас танд мэдэгдүүлээд таны бас даун тулах нэг энэ тоглоомны таны өөдөөс эсэргүүцэх одоо зүйлсийн нэг нь болдог. Тэгэл н хүмүүсийнхэн зайл ферм дээр тарьсан одоо ингээл даавууны урамлыг нь хулгаалаад л одоо өөрөө гэр оронд нь хорч гэр орныг нь тонж манаад ай юу нэтэмтэй. За тэг энэ газрыг ерөнхийдөө та явж дуусаад дараачийн ингээ газар нь бүр тийм аимшигтай тийм хор хаягдлууд одоо тийм радиацтай ураны хог хаягдлууд гэх юм тиймэрхүүнд хаягдсан газар нутагт очин тэгүн гот байгалийн амьтдууд нь ингээд аимшигтай тийм мутант мангасууд болоод өөрчлөгсөн. Тэгэл оршин суугчд нь те эдгээр одоо актер мутант мангасуудтай байлдаж тэмцэлддэг. Тэгээ нөө байгаль орчныг нь одоо ингээд бодоо олгоод байгаа энэ хорт хаягдлуудыг одоо шатааж устгадаг одоо төрлийн тийм бууж идэм одоо юу гэдэг нь галч таадаг нөгөө нэг одоо флеймс роуэр энтер те газны маск цасктаа тэгэл ингээл ертөнцийн болгоно өөр өөрсдийн гэсэн айгүй сонирхолтой сонирхолтой тийм онцлогууд та тэдрийг нь айгүй гоё бас яг л нэрэл та яг ийм газар ирсэн байんだ гэж мэдгдүүлэхээр одоо тийм байгаль орчинтой моддоо устдаа амтдаа оршин суугчд нь үртлэг тэрэндээ таарсан хувц сунар хэрэгслийг одоо би даваа явж идэг бас тийм хөөрхөн маш сэтгэл гаргаж хийсэн ертөнцтэй юм. За тэгээд цаашлаад одоо тийм харагдсан ой мод руу орно. За тэр ой модных нь механик нь болохоор одоо та тэр газар хэдий ч нэ удаа явна, төдий ч нэ та төөрөх магадлал өндөр болдог.
юу гэсэн үг гэвэл бүр яг шууд утгаараа таны газрын зурагч ажил болчдаг. Газрын зураг дээр хаана юу байгааг мэдтгэж болчдаг. Тэнгууд битүү ингээд шигүү ингээд айн модон дотор та хааш явахыг мэдтгэж болчдаг. Энэ газраас гарахын тулд одоо хэрвээ та над шиг те ингээд амархан төрдөг хүн болвол одоо магадгүй одоо тэр газраас гарахгүй 30-40 минут нэг доороо эргэлддэг ч юм уу. Эргэлдэж авч жагаад элдэн он зай амар мангасуудад тааралдаад алуулчдаг ч юм уу. Иймэрхүү асуудлууд үүсдэг. Тэгэл цаашлал одоо мөстөө одоо тийм уул хад гэдэл эсвэл одоо бүр дээрүүд одоо ингээд яг анхны OG вампир Дракулатай байлдаад ялан дийлжсэн тийм амар тийм ариун хоолы одоо тийм цайц майц цамхагуд барьсан одоо тийм эсгүүд хүртэл байна. Тэгэл Толомонд бол маш олон төрлийн тийм сонирхолтой биомод байгаа. Энэ биом болгонд өөр өөрсдийн гэсэн онцлог хүмүүстэй онцлог одоо дайснуудтай онцлог боссуудтай байна. За тэгэд хэдүүлээ боссуудын талаар ярилцъя. За энэ тоглоомны боссуудыг V Bloods гэж нэрлэдэг юм байна л да. Тэгээд ягаж тийм нэртэй. Тэгээд тодорхой одоо тийм өөр төрлийн лаг мундаг цустаа хүмүүс юм байна л да. Тэрнээсээ болоод айгүй тийм мундаг хүч чадалтай одоо энгийн үнэс хамаагүй тийм супер хүн шиг одоо байлдаж чаддаг те. Иймэрхүү хүмүүс бас байдаг. За тэд нар нь бол ерөнхийдөө энэ тоглоомны боссууд юм аа те. Маш олон төрлийн боссууд байгаа. За тэгэхээр хэдүүлээ боссуудаа яриад эхэлсэн чинь дахиад нөгөө нэг юуны progression loop буюу одоо ахиц дэвшлийнхэн энэ циклийн талаар ярилцъя. Тэгэхээр ингэ тийм аа. Энэ боссууд нь бүгдээрээ одоо тийм өөр өөрсдийн гэсэн левелүүдтэй буюу одоо тийм төвшөнтэй байдаг байхгүй юу? Тэгвэл гутал таад ингэ дөнгөж шинээр эхэлж байгаа ингээл мя вампир эхлэн гутал тийм нэг жоохон тийм мундаг чоныг алан гутал өөрөө чон олж хөрдөг тийм хүч чадлыг нь сураад л тэгэл цаашлал одоо тийм нөгөө уурхаа дотор ажилддаг тийм мундаг уурхаан боссыг алаал тэгвэл гутал тэрнээс нөгөө хэрхэн одоо зис хайш одоо хайш гаргаж авах вэ гэдэг энэ эрдэм мэдлийг сурч аваал тэ. Тэгвэл гутал зис хайшаар нь та өөртөө одоо зисээр хийсэн тийм хувц сонор зэвсэг одоо тийм бош идэм хийж сураад л тэ. Цаашаага ингээл улам мөр төрлийн боссодтой байдал скилүүдийг нь сураал одоо ойдлчнтай байдал хувцаж сурдаг гэдэг ч юм уу тэ. Тэгэл цаашлал шилүүлээдэг тийм босстой байдал одоо шилээр хэрхэн элдэн янз юм хийж болох вэ гэдгийг сурдаг ч юм уу тэ. Тэгээд тэдгэрээсээ та одоо ингээд цуглуулсан одоо эд материал хөрөнгөөрөө бол төрдөг дээр одоо бейс дээр элдэн янз тийм хуцнар хийдэг жижигэн жижигэн стейшнүүдийг барьна одоо ингээд дарахны нэг өрөөтэй болно. Тэгээд ингээд одоо хуцнар ойдөг нэг өрөөтэй болно гэх чинь. Тэгээд тоглоомныхоо төгсгөл рүү орлон гот боссууд нь бүр асар хэцүү болж хэлдэг байхгүй. Тэнгууд энэ боссуудыг одоо та амжилттай ялахын тулд танд маш өндөр чандрын цуснууд хэрэг болдог. Тэнгууд нөө би дөрөв нөө цусны чандрын тохой ярьсан шүү дээ. Тэгэхээр одоо ингэж жишээлбэл та ингэж ертөнцид ямар нэг юм хийгээ явж исэн чинь одоо магадгүй 90% дэш цусны чанартаа одоо дайсан тааралдах юм бол та тэрийг алж одоо цусыг нь сорхоос илүүтэйгээр одоо барьж аваад өөрийнхөө орд хаштаа одоо авчрангуудаа тэнчэнэ одоо ингэж хорж хоригдл болгоо. Тэгээ тэрийг алчихгүй хүн шиг те ингээ хоол унд идүүлээд одоо тэгээд бас сөрх амт дээр чинь зов зүдрээ шүү дээ. Зов зүдрэнгууд нь бас гоё амттай хоол идүүлээд арай тэр жоохон зовлонг нь багсаа тэгээ бас тийм баланслаад одоо ингээд менеж хийж гэлдэх байхгүй тэр хүмүүс. Тэгүн гота тэр хүмүүсийн цусыг нь ашиглаа та ингээд цусны повшн хийж авч болно. Эсвэл одоо өөр тийм усан үзэм мэтэр тийм нийлүүлэн гота цусны вено мено хийж уудаг байхгүй. Тэгүн гот яг ингээд том нэлээ хэцүү босстой байлтахасаа өмнө одоо ингээд яг тухайн хоригдлосоо одоо авсан тэр цус аван гота өөр мундаг хүч чадалтай болж байгаа байлддаг юм уу те ингээд иймэрхүү маш олон төрлийн юмнууд өгдөг. А тоглоомны хөрхөн зугаатай механикуд байдаг. За тэгэл та элдэн анзын боссуудтай байлдаад л тэр ойр орчинхын газар нутгийнхын лүгдүүдийг нь хураагаад л тэ тэрүүгээр нь өөртөө улам илүү хүчтэй зэвсгүүд улам илүү мундаг хоёгдуулахтаа болоод л илүү хүчтэй тийм ич хэдүүд сураад л за тэрнийхээ үр дүн та улам илүү хэцүү боссуудтай байлдаад л тэ одоо ингээд яг нэг progression loop нь яваад байгаа байхгүй юу. Тэгээ миний бодлоор бол энэ тоглоомны боссууд нь бүр гайхалтай айгүй мундаг хийгдсэн босс болгон өөр юм гэсэн өрмөц тийм хүчтэй мувсетүүдтэй хөдөлгөөнүүдтэй байдаг. Тэгээд тантаа хамт хэрэг хүн тоглож ийнэ гэдэг шалтгаалаад боссууд нь улам хэцүү болдог, улам олон төрлийн хөдөлгөөнүүдтэй болж эхэлдэг. Тэгээд яг сүүлийн энд гейм боссууд нь бол маш сайн тоглоомын одоо ур авиас рефлекс. Тэгээд боссуудынхаа мувсетүүдийг хэр сайн сайжилсан байна те. Яаж тэр мувсетүүдээс нь зайлс хийж одоо бултах уу гэдгийг сурч тухайн уухийн өөртөө одоо авч явах боломжтой хамгийн мундаг зэвсэг хуцнарыг хийж авснараа л тухайн боссуудыг дийлэх боломжтой байдаг. За энэ тоглоомын PvP элементүүдийг нь бас маш сайн бодож боловсруулсан гэж би ойлгосон. Тэгээд ертөнцийн таар одоо та тоглож байхдаа боссууд ампируудтай өөр тоглогчтой гэсэн үг шүү дээ. Тааралдах бөгөөд одоо тухайн серверийн тохиргооноос нь хамаараад тоглоом маш хатуу ширүүн болдог. Боссууд вампируу танаа бааз руу дайрж рейд хийж дээ. Таны бүх лүүт олдс одоо материал эд хөрөнгөийг чинь бас хулгайлж авч болдог. Тэгээд яг энэ V-Rising-ийн PvP механикийн яг end game нь бол миний бодлоор жоохон зүрх муутай хүмүүст бол жоохон тохиромжгүй тоглоом юм шиг санагдсан. Гэтэ маш өндөр шагналтай
одоо reward set гэх юм уу. За жишээлбэл энэ PvP element-ийнх нь нэг нь бол тоглоомонд одоо дөрвөн тим өрмц медальон зүйлт өгдөг байхгүй юу. Тэгэд энэ зүйлтүүдийг нь болохоор яг тоглоомын хамгийн сүүлийн дөрвөн боссыг ялан дийлж олж авдаг. Тэгэалаад зүйлтийг нь авчингууд та гэрлүүгээ одоо порталд ч юм уу, морин ч юм уу хурдан байдлаар зохтох боломж зөвхөн алхаж авч болдог болчтой байхгүй юу. Тэгмэд яах вэ гэх юм бол таны гэртэ арих замд чинь өөр бусад тоглогч хүрж таны энэ боссоос авсан зүйлтийг чинь дээрэмдэх гэж оролдоно. За тэгээд та ямар нэгэн байдлаар тэ таны багийнхан таныг хамгаалаад явж байгаад өөрийнх нь бейс дээр аваачаа тухайн зүйлтэд хадгална. За тэг хадгалах юм бол бусад хүмүүст ямагч одоо үргэлжид за тэр зүйлт энэ бейст байгаа шүү гэдэг гацсан зүйл дэр харагддаг байхгүй юу. Төнгөд бусад хүмүүс танаа бейс рүү дайрч одоо тэр зүйлт чинь хулгайлах гэж бас оролддог. Яагаад гэх юм бол тэр зүйлтийг та бейстэ хадгалж байгаа тохиол танд тоглоомноос тийм пассивар тийм элдэн анзын давуудлуудыг өгч идэг байхгүй юу. Одоо яг юу гэдэг нь би бас сайн санадгүй. Одоо хурдан гүйдэгч гэдэм үү, эсвэл одоо илүү хүчтэй дамаж тоолдог гэдэм үү, эсвэл зарим зүйлсээ цуглуулхад арай жоохон тэрнээс нь их ундаг гэдэм үү. Тиймэрхүү давуудлууд байдаг байхгүй юу. Энийг нь авч өөртөө одоо авахын тулд бусад одоо өөр бүлэгл вампиро танаа бейс рүү баян рейтин, та тэрийг баян хамгаалах шаардлагатай болно. Эсвэл та энэ зүйлтийг бүр бидээ зүгээр гараа авах юм бол таны хүн чинь бүр амар хүчрэхэг болдог. Тэгээд бусад вампироудтай байлахад илүү амар болдог. Асуудал нь та алуулчих юм бол тэр зүйлт чинь шууд унчин. Тэгээд өөр хин ч хурж ирээд тэр зүйлт чинь. Одоо нэг басандаа энэ V Rising-ийн 250 гэсэн үг юм одоо. Одоо ч 350 болчихно тий. Dota-гийн Divine Reaper гэж байдаг шүү дээ. Унчих юм бол өөр хүн ирээд аваа авчих боломжтой. Нэг тиймэрхүү механик та зүйлт. Тэгээд цаашлаад яриад авах юм бол энэ V Rising-д бол PvP-ийн маш олон миний яриаг бас давхархууд байгаа. Жишээлбэл base одоо хэрхэн зөв хамгаалж барих вэ? Аль нэг бейс рүү рейдэж явахдаа хаагур нь яаж орох юм бол хамгийн одоо дүхэм те баг ресурсор орох боломжтой вэ гэдэг судлагч юм. Раст та ерөнхийдөө төстөө одоо хамаг үндсэн лүүтэ чухал лүүтнүүдээ болохоор яг бейсийн кор таталгуудаа гадуур нь тойруулаад маш олон төрлийн хаалга хан хийдэг ч юм уу те. Ерөнхийдөө жоохон расттай адилхан болоо явчихдаг. Тэгээд би болохоор өөрөө яг энэ V-Rising тоглохдоо болох PvP-гээр бол нэг тоглоогд дандаа PvE-гээр тоглож исэн болохоор яг үндсэн одоо гол PvP механикууд нь бол бас мэдэрч үзээг болохоор энэ талаар одоо яриагаа ингээд дуусгая. За тэгээд эцэст нь хэлэхэд яагаад V-Rising миний хувьд надад хамгийн тохиромжтой тоглоомнуудын нэг вэ гэж бодож байгаа шалтгаан одоо progression loop юм л да. Одоо ахиц дэвшлийн цикл юм л да. Тоглоомын аль нэг цаг төрөл та шин төрлийн лүүтүүд болон шин төрлийн одоо хувц нар хийх recipe-нууд болдог. Тэгээд тоглоом нь ямарваа нэгэн шин төрлийн хувцсыг хийхэд та хаанаас материалыг нь олох вэ гэдэг маш ойлгомжтой зааж өгдөг. Газрын зураг дээр та яг энэ материалыг та эндээс олох боломжтой гэдэг бүр амар дэлгэрэнгүй гоё зааж өгдөг. Тэгээд ямарваа нэгэн хувцсыг юм уу солиод зэлэм одоо зэвсэг юу гэдэг нь тэдрийг хийхэд танд яг ийм ийм юмнууд хэрэг болноо. Энэ энэ юм та эндээс авч болноо. А ийм хийх гэж байгаа бол энэ газар дээр очиод энэ материалаар ингэж хийдэн шүү гэдэг маш дэлгэрэнгүй заасан байдаг. За тэгээд хэрвээ ямар нэгэн зүйлийг та сурч арай амжааг байх юм бол одоо боссын нөө V plot гэдэг босс байгаа шүү дээ. Эдрийн бас progression тэр замыг нь танд харуулдаг. За та энэ боссыг алах юм бол та ийм сурнаа. Энэ боссыг алах юм бол ийм сурнаа гэдэг нь бүр айгуугаа дэлгэрэнгүй ойлгомжтой байдаг. Яг энэ үндсэн механик нь болохоор таныг энэ тоглоомыг зогсолтгүй үргэлжлүүлэл grindлал тоглоод авах одоо энэ уран зоргийг өгдөг гэх юм уу. Тэгээ миний бодлоор тийм маш сайн тэнцвүүлсэн тийм гоё балансчулсан одоо айгуу тийм ховор төрлийн тоглоом шиг санагдсан юм л та. Тэгэл нэг газраас та жишээлбэл зэсийн орд, төмрийн орд, мөнгөний ордыг та энэ газраас ингэж авнаа. Газрын зураг дээр харахад за энэ газар бол яг зэсийн уурхаа юм шүү. За энэ газар ингээд төмрийн уурхаа юм шүү. За энэ газраас та ийм олж олноо гэд заагаад өгсөн нь бол над бүр айгүй их таалагдсан. Тэгэл та одоо өөртөө хэрэгтэй бүх материалуудаа өөрөө боловсруулж авдаг. Одоо жишээлбэл ямар нэгэн уусмал эсвэл одоо даавуу материал хийхэд элдэн онц ургамлууд шаардлагатай болдог. Энэ ургамлуудынхаа үрийг нь энд тэндээс олж авангуут өөрийнх нь бейс дээрээ та бас жижиг гардент олоод тэнчэнэ бас ургамлаа тарьжулдаг. Одоо тийм тиймэрхүү фарминг симулятерийн нэг жохон бас нэг давсцад өгсөн юм шиг санагдсан. Надад бол тэгээд энэ тоглоом айгүй тийм фан ингээд надад яг нэг тийм захтнаадсан газар майдсан тийм төрлийн тоглоом болсон л доо. Тэгээд иймэрхүү өрмөц тоглоомод бол ер нь одоо яг визэ тоглоомын салбарт бол маш тийм хэрэгтэй хувь нэмрээ оруулж идэг. Дээмэрхүү өрмц тоглоомнуудаас цаашаа улбаалаад улам өөр төрлийн гой гой тоглоомнууд ер нь бол үүсэж гарч идэг. Тэгээд бас геймер хүмүүсийн те яагаад визэ тоглоом тоглодог вэ гэдэг шалтгаануудын нэг нь болж идэг. За тэгээд миний сажингаа ярьсан зүйлс танд хэрвээ таалагдсан сонирхолтой санагдсан бол V Rising гэх тоглоомыг та нэг сонирхоод үзэрээс Steam дээр яг одооны өнөөдрийн байдлаар бол $31 гэж зарагдчихж байгаа. Тэгээ нэг та тоглохдоо
газар ш тоглож болно, найзуудтайгаа ч тоглож болно. Зөвхөн PvE-гэр ч тоглож болно, эсвэл та PvP-гэр ч тоглож болно. Тэгээд айгүй сонголт сайтаа ер нь бол нэг тоглоод эхэлчих юм бол нилээ урт хугацаанд тоглох боломжтой. Магадгүй таны тоглож байсан тоглоомуд дондаас бас хамгийн өрмц тоглоомлог нэг нь байх юм болов уу гэж бодож байна. Тэгээд энэ бичлэгийг маань үзсэнд танд маш их баярлалаа. Тань таалагдсан байх гэж найдаж байна. Дараагийн өөр ямар нэгэн бичлэг дээр хэлээ дахин уулзцгаая. Өдөр баяр та.